Ажил маань үргэлжилсээр, ажил маань хэрэгцсээр. За хэр мөрнөөсөө салсан гал хөрөмөр маань өчигдөр явж явж гаад энэ уртлээ хажуугийн тал гэдэг газар онлоо. А хурдан сайхан байна уу? А хурцаа. Уяа явж байна. Тэгээд ээлүү хэлээд одоо л ярьчихлаа мөртөлтлээ. Манай аав бол дээхэн үедээ нэг баян гутгаар жороо жороог хоёр саал базарч энэ 3 жилийн дараа нэг дүү саарл бор гүйж ирчихсэн. Монгол адуун тус нэг энэ их нутга төрсөн нутга гэдэг нэг гайхалтай сайхан зүйл байгаад байна. А тий. Ямар ч үед л Монгол адуу ер нь тэгээ салхи шуур юм уурал дэвчээртэй. Тийм л гайхамшигтай адуу шүү дээ. Ерөнхийдөө бол Монгол хүм, Монгол морь хоёр бол одоо сая энэ явж байгаа хугацаанд бол яг нэг цул нэгдэл юм гэдэг нь харагдаад байна л та. Тийм ч хий хийнээсээ салж ойлгох юм ямар ч болцоог юм байх шүү гэдэг. За тэгтүүл арахгүй л нэр. Тэгтээ яг энэгээр явах гэж бодоагүй. Гү бодоагүй. Ер нь гэж дүн юм бодоо байна. Тийм байх. Хаягаараа ингээд гарсан хүмүүс маш их бэлгшээж байгаа. Тийм тэгэл байх хөө тийм шүү. Морны үе морь балаа барьчихад байж хахад ийм сайхан үйл явдал тохионо гэдэг чи бас сайхан байна уу.